байна уу? Би Залуу хатагтай ноёдын сургуулийн чөлөөт бүжгийн багш Төвшин Жаргал байна. Хүүхдийг бүжгээр хөгжүүлэлт хичээл үлснээр зөвхөн бие биелдрийн хөгжлөөс гадна төвчээртэй болно, хүлээцтэй болно, мөн нүүр хагарч бусдтайгаа нийтдээ харьцаж сурна. Дээрээс нь тайз болон дэлгэцийн айх хайцнаас салдаг байгаад. Бүжгийн урлагаар хичээллэх нь нэгдүгээр хүүхэд маш сайн эвсэлтэй болж өгнө. Мөн тэгээд одоо утасны дэлгэцийн хамааралтай байгаад байгаа учраас тэднийг одоо түр хугацаанд гэсэн бид нар булчин шүрмсийн чангалаад хүүхдүүд маань тэнцвэртэй, дээрээс нь сонсгол маш сайн болно. Оюуны хөгжил бас аягүй сайн нэмэгддэг, араас нь хөдөлгөөн идэг учраас баруун зүүн тархинд маш сайн хөгжиж өгдөг. Тэгэхээр та бүхнийг багаас нь хүүхдээ бүжгээр хичээлүүлээрэй гэж урьж байна. Би Залуу хатагтай ноёдын сургууль сурснараа өөртөө илүү ихтэй болж чөлөөтэй болж сурсан. Залуу хатагтай ноёдын сургууль сурснаар би багаар ажиллаж, бусадтай ойлголцож, өөрийгөө бусдад зөвөр ойлгуулж сурсан. Тайзны алхааны хичээлийн хувьд бол хүүхдүүдийг одоо өсгийтэй гутлан дээр хэрхэн зөв цэгцтэй биеэ зөв авч явах вэ гэдэг тал дээр бид нар сургалтаа илүү төлхөө оруулдаг. За мөн дээрэс нь ихэвчлэн одоо өсвөр насны хүүхдүүд маань одоо амьдралын буруу хөвшлээс шалтгаалаад нуруу хэсгээрээ маш их бүгдээдэг, одоо тийм буруу хөвшилтэй байдаг. За тэгэхээр маань сургалтын хувьд бол одоо тэр бүх нурууны бүгдээлт, дал мөрөөрөө хумих юм уу одоо өрцөөрөө бүгдээдэг тэм хүмүүс зуршлуудыг нь засах тал руугаа илүү их бид нар одоо хичээлдэг. За мөн алхааны хичээл дээр бид нар одоо хүүхдүүдийнхээ өсвөлтийн насн дээр нь хэрхэн биеийнхэн бүтцийг маш гоё зөв тэгш болгож хөгжүүлэх вэ гэдэг талаас нь илүү ихээр анхаарч хүүхдүүдтэй одоо өдөр тутам гэрээ нөхцөлд гэртээ хийх боломжтой одоо биеийг маш гоё өв тэгш болгож хөгжүүлдэг тийм дасгалуудыг ордог байгаа. За мөн дээрэс нь арьс арчилгааны хичээл болон хэрхэн зөв соёлтой хувцлах одоо хувцсны материалыг хэрхэн тохируулах вэ? Одоо удирдалтанд тохируулж яаж хувцлах вэ? За мөн дээрэс нь өнгөний зохицлыг хэрхэн гоё гаргаж одоо зөв хувцлалтыг өдөр тутамдаа бүрдүүлэх болон ажил хэрэгч хувцс болон ёслолын арга хэмжээндээр ямар хувцс өмсөх ёстой вэ гэдэг талаар нь мөн дресс кодны талаар хүүхдүүдтэй маш их хичээлүүдийг авдаг байгаа. Би Залуу хатагтай ноёдын сургууль суралцсанараа зөв цэг алхахад сурсан, мөн одоо дэгжин цэгцтэй буцаж сурсан. Залуу хатагтай ноёдын сургууль явснаар би өөртөө улам итгэлтэй болж бусдын өмнө чөлөөтэйгээр нээлттэйгээр ярьж сурсан. Бид зургийн технологийн хичээлээрээ зурхаас гадна гоо зүй, мэдрэмж, бүтээл сэтгэлгээгээ хөгжүүлдэг. Мөн сонгодог хөгжмийн аянд бис болгож өнгө гэрлийг мэдэрч зурдгаараа онцлогтой. Би зургийн технологийн хичээл дээр өнгө будгийг хэрхэн тохируулыг хэрэглэх болон биерийн бичлэгийг зурсан. Би Залуу хатагтай ноёдын сургууль сурснараа цагийн зөв менежмент хийхээс гадна бусдыгаа манлайлах болон харилцааны ур чадвараа нэмэгдүүлсэн. Анх 2002 онд байгуулагдсан. Бараг л нийгмийн захиалга байсан гэж хэлж болно. Дунд сургуулийн хөтөлбөрт ордгоо, багтаж шингэдэггүй тэр олон дадлах чадварыг л бид нар нэг доор богино хугацаанд одоо нэлээд шахуу хөтөлбөрөөр ордог нь манай онцлог л доо. Залуу хатагтай ноёдын сургууль гэхэлэр улсууд нэрийг их асуудаг, нэрний тухай асуудаг. Яг лараа хатагтай ноён гэдэг ямар учиртай юм бэ? Ер нь бол эн чинь анх Англид үүссэн дэлхийн одоо Европын одоо хөгжилтэй орнуудад за Зүүн Азийн зарим улсуудад Төв Азид, Казахстан гэх мэтлэнгээр бараг нэг франчайз маягийн хөтөлбөр шүү дээ. Нэрнийхээ өмнө одоо юу гэдэг шинжлэх ухааны доктор хатагтай хулан за магадгүй гадаад харилцааны сайд ноён Тэмүүжин гэх мэтчлэнгээр нэрнийхээ өмнө ноён хатагтай гэдэг тийм хүндэтгэлийн одоо онцлог ахуулсан ийм ажил хэрэгч одоо нийгэмд хэрэгтэй өөртөө одоо эзэн болсон
өрөөлд гэрэл гэгээ болдог ийм л иргэдийг бэлтгэх энэ манай зорилго л та. Хүүхэд болго манад ирэхдээ тийм дуртай байсан гэвэл бас тийм ш тийм ээ. Зарим нь одоо ээж аавынхаа шахалдаар, шаардлагаар тэгээд одоо ээж аав нь ятгаа түлхээд энэ орж ирсэн тохиолдол. Тэгээд бараг 100% нь дуртай болдог энэ сургуультай. Сургуулийн багш нарын одоо мэдлэг, чадвар, дадлага, туршлага, хүүхдэд хайртай байгаа байдал энэ 20 гаруй жилийн турш шалгагдаж шигшигдсэн хөтөлбөрүүд хамгийн гол нь яг л одоо тийм ирмэлзлэлтэй, өөрийгөө өөрчлөе гэсэн бодолтой, өөртөө итгэлтэй ийм сайхан үеийнхэн хүүхдүүдтэйгээ нэг баг болно гэдэг бол хүүхдүүдийн хувьд их одоо таатай байдаг юм шиг байгаа. Би залуу хэлтэй найдын сургууль сурснаар өөртөө илүү итгэлтэй болж бусдад илүү чөлөөтэй харилцдаг болсон. Энэ сургалтанд сууснаар би одоо ингээд илүү эрхэмсэг, боловсон, илүү өөрийгөө таньж олж мэдсэн, найзуудтайгаа илүү ингээд хөгжилтэй цагийг өнгөрөөсөн. Ерөнхийдөө бол энэ сургууль надад ирээдүйд маш хэрэгтэй санагдсан. Гадаадын оронд боловсон, өөрийгөө яаж зөв авч явахаа харуулах гэх мэтлэн энэ сургууль надад хамгийн хэрэгтэй гэж санагдсан. Залуу хотын найдын сургууль багш нараа дотоод сургалтаас гадна Монголын урдаа барьдаг сэтгэл зүйч, коуч, менторудаар өргөж хөгжүүлж явдаг. Ингэснээр цаг үеийн мэдэрч хүүхдүүдэд анийн шаардлагатай байгаа сургалтын хэрэгцээнүүд мөн энэ үеийн хүүхдүүдийн, үе үеийн хүүхдүүдийн сэтгэл зүйн онцлог тааруулсан хичээлүүдийг хөтөлбөртөө төлхөө оруулж хичээлийн хөтөлбөрөөр үргэлж хэмжиж явах ийм нэс бид энэ сургалт төвчүүлэлтүүдийг багш нар дээрээ тохиолж явуулдаг. Залуу хотын найдын сургууль 23 жилийн хугацаанд тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд хүүхдүүдийг илүү нээлттэй, өөртөө итгэлтэй, бусдад өөрийгөө зүгээр илэрхийлдэг байгаад бэлтгэж байгаа. Алтан бус улс сурлын стандартаар манай хөтөлбөр 48 цагийн хөтөлбөр бол ерөнхийдөө нэг 6 орчим 7 хоногийн одоо багтаамжтай хөтөлбөр байдаг. Гэтэл бид нар үүнийг нягтруулад 6-7 хоног туш 2-7 хоногт одоо нямаас бусад бүх өдөр болгон 4 цагаар ингээд орхолоор зэрэг хөтөлбөр бол сайхан одоо тийм ягт болж өгдөг. Хүүхдүүд залхаж уйддаггүй. Яагаад гэвэл 20 жилийн турш боловсруулсан хөтөлбөр, шалгагдсан хөтөлбөрөөр олон сонирхолтой хичээлүүдийг зөв дараалалаар оруулаад ингэж явдаг учраас одоо хүүхдүүд ядрах, дэвшээх, нойрны хүрэх одоо ийм байдаггүй шүү дээ манайд бол. За багш нарын хувьд бол бид нар багш нараа бол сайн бэлтгэдэг юм аа. Дотоод сургалтаа багш нараа сайн бэлтгэдэг. Жишээлх юм бол сэтгэл зүйн гэж одоо хамгийн сайн багш нар доктор Баярмаа Цэнгүүн зэрэг одоо хамгийн шилдэг гэсэн Монголын ийм багш нараар хичээл заалгадаг. Наад зах нь одоо үүтингийнхний дээрлэгчтэй түүнд яаж хандах вэ? Чи өөрөө дээрлэхүүлж байсан уу? Эсвэл дээрлэгдэх хүүхдийн тоонд орсон уу гэх мэтчлэнгээр энийг бол яг л энэ сэдвээр судалгаа хийдэг багш нараар заалгадаг. Дотооддоо бид нар багш нараа байнга хөгжүүлж дотоод сургалтаа ойр ойрхон хийж идэг нэг ийм онцлог байгаа.